За хөлгийн 2025 уралдаан. Аа нөө хамтсан ч гараад ирсэн. Хөрөөч. Хөрөөч алдсан. За энэ одоо 56 гартай морьтой. Аа одоо тэгээ. За Доржойны Эрдэнэ хотын хар гэр араас одоо нэг 20 дүүрэн дээр явж байна. Яа за. Энэ сайн, энэ чи сайн. Тань. Эхний гур эхний гур дээр очсон. А номерыг хэлээд загнаа. Номерыг хэл. Яа бас хин зүгүүд юм. Одоо зогссон. Явуулахаар явуулахаар байгаа юм явуулахаар. Энэ юм шүү дээ. Хар машин дотор орчих. Хар машин дотор орчих. За хөлгийн урд 2025 уралдааны хурдан шамдас их насны мордын уралдаан гарааны зурхаас одоо иргэсэн байна. За сая хараах нь одоо гарааны зурхаа руу хөдөлж 2 төхөөрөмж явахад 2 км дутуу байхад хүүхдүүд дутуу эргээд за нэг 4 5 морийг алдсан. За бусд нь одоо ингээд барааны гарааны зурхаас нэгэн зэрэг иргэсэн. За өмнөний 3 морь одоо сэрхэн гараа хөдөлсөн байна. За хамгийн наагур нь одоо энэ 48 дугаартай ногоон морийг хөдлөд байна. Энэ 48 дугаартай ногоон морь одоо энэ Увс аймгийн Зүүн хангас сумын Батгишгийн Батмандаг нь одоо хурдан ногоон морь байна. Энэ Завхуу аймгийн Төдөлтэй сумын Гизгэгийн их хотын хурдан ногоон морь байна. Мөнхөчрийн Наранбаатар үеж хурлуулж байгаа хурдан ногоон морь одоо Ингэний гуд морийн хамгийн наагаар явж байгаа. За хамгийн цаагаар яваад тэр тэг 41 дугаартай бол хээр морь бол одоо энэ Увс аймгийн Наран боловсон үе яаж Бэвэгийн жам Бэвэгийн жамцгийн хурдан сарт гүрэн байна. Сүхбаатар аймгийн Асар сумын Мэрэлзээ компанийн захирал одоо гам болдын унган. За манай журал жолоо жоон тогтоод энэ хөрөн мөрний номерыг харуулаарай. За түүний араас орж ирж байгаа энэ хонгор мөр байна. За түүний ард энэ Увс аймгийн Нүлгэн сумын аймгийн ялгарт байж дөрүүдийн ванчгүй хурдан шаргаал мөр найргийн 5 руу шургаад орж ирж байгаа юм байна шүү. За түүний саатал дээр нэг саарл мөр яваад байгаа харагдаж байна. За тэр хүрэн мөр Жанцангийн хүрэн мөр амаг үзэн амаг амаг үзэн дээр гадарсан. За өмнө дээр нэг хөтлөд байгаа хүрэн мөрний номер нь сайхан харагдахгүй байна. За 7 8-ын бөөрөн дээр энэ Увс аймгийн Нүлгэн сумын аймгийн алдар туяа замын дэндвийн дэндвийн хүү одоо дэндвийн дансангийн хурдан бор мөр гадарсан байна. Увс аймгийн Тэсмийн харьяа Монгол Улсын алдар туяа Юннгийн нөхөж чаргалын хурдан бор унган бор мөр байна. За энэ хүрэн мөрний номер нэг хараад мөр байна. Жохон суугаад хуу. За жохон жолоо жохон тогтоороо. За араас яваад тэр номер нэг харан шүү. За энэ араас орж байгаа энэ Увс аймгийн Нүлгэн сумын аймгийн алдар туяач Бастын марксуудын хурдан хээрмэр байна. За энэ Увс аймгийн Тарилан сумын харьяа Сосрын тэгш чарлын хурдан хөрмөр байна. Өмнө 10 11 2-ын бөөрөн дээр явж байгаа харагдаж байна. За хонгор мөрний 50 тэг 54 дугаартай энэ Увс аймгийн Тэс сумын харьяа Бимжавын булдаагийн хурдан хөрмөр байна. Аймгийн ядар туй Цэвэн ардангийн баян савтны үеж хурлуулж байгаа Дорнод аймгийн Морисборд ууштай холбооны тэргүүн Батмөнхийн унган надуу. За бага наадамд ч олон харигч төрүүлсэн хурдан мор байна. 53 дугаартай мөн Жавын бэг Цэвэний Бимжавын болдоогийн хурдан бас хонгор морин гараад ирсэн байна. За хүрэн морьтой нь одоо нэг айлын унган наадмууд юм байна. За өнгөний хурдан мөрлө тохиор төгч. Энэ одоо хоёр шаргал мөрний урд дээр болж байгаа хар мөрлөдийн Увс аймгийн Өлгөн сумын угуул Орхон аймгийн Баян өндөр сумын аймгийн ялдаж тавгийн даваанаар дамжиж ирсэн Увс аймгийн Завхуул сумын аймгийн ядарт байж Доржуурийн Эрдэнэбатын хар мөр байна. 2023 онд одоо Орхон аймгийн Баяр наадамд айрагдаж байсан Жаргалан сумын Баяр наадам төрүүлээд Хинтийн аймгийн 100 жилийн одоо 21 турдаж байсан хурдан хөр мөр байна. За түүний цаана одоо 10 дугаартай хар мөр байна да. За энэ Увс аймгийн Завхуул сумын харьяа Баяр магны намсар хожийн хурдан хар мөр байна. Монгол Улсын Тодмонлоо яаж Төмөрбаатарын галуу тэрхүү Төмөрбаатарын галуу тэрхүү унган хонгор хар мөр байна. За түүний урд дээр хонгор мөр бол одоо энэ 12 дугаартай энэ Увс аймгийн Завхуул сумын аймгийн ялдарт бай Цэвэний даваажийн хонгор мөр байна. Улсын мэсийн уралдаанд 2017 онд өндөр хангаас зохион байгуулсан улсын мэсийн уралдаанд за даа 6 төрөлж байсан хонгор мөр байна. За тэр цаагаар хөрөн мөрний номер нэг харагдчихлахгүй байна да. За энэ аагаар орж байгаа энэ 54 дугаартай Увс аймгийн хэлсэн Цэвэн ардын баяр цагны үеч хурдж байгаа хурдан зээр талзан мөрөн гараад ирсэн байна. Энэ Бимбжавын болдоогийн хурдан хөрөн мөрөн. За хамгийн цаагаар орж байгаа энэ хошин хөрөн мөр өлөд байгаа хөрөн мөр одоо энэ Увс аймгийн Наран болсон харьяа Дэлгэр номынгийн хурдан хөрөн мөр байна. За энэ өдрийн хурдан их насны мөрдийн уралдааныг Увс аймгийн Наран болсон үе яаш Дэлгэр номынгийн хөрөн мөр хөтөлж байгаа бол за наагур нь ордож байгаа энэ 48 дугаартай энэ Увс аймгийн зүүн хангас сумын Батгичгийн Батмандагийн хурдан борхи мөр одоо аман хүзүүнэр байна. Завхуу аймгийн Дүдтэй сумын Гизгэгийн их болтын унган хунан халтар мөр. За түүний цагаар одоо нэг хонгор мөр хошоолгоо ордож байна да. Энэ одоо Увс аймгийн Тэсмээ яаж Бимжавын болдог хонгор мөрөн цаагуур хашиглаж байгаа. За дунд нь яваа хөрөн мөр одоо нэг үеийн одоо хоёр мөр ороод иж байгаа харагдаж байна. За дөрөв дээр за нэг үеийн гурван ч мөр ороод ирсэн шүү. Цэвэн ардын баяр сайхны үеэн дээрс мөрцөн одоо гурван мөр одоо өнгөний төв мөрний цаагуур яваад байгаа тэр гурван мөр хонгор мөрөн сартай хөрөн мөр хөрөн мөрөн гурван одоо хараад ирсэн байна. Бимжавын болдог энэ одоо гурван мөр одоо энэ өдрийн хурдан их насны мөрдийн уралдааныг хөтлөж байгаа наагур нь одоо энэ Увс аймгийн зүүн хангас сумын аймгийн алдарт байж Мөнхөчрийн Наранбаатарын үеч хөрлүүлж байгаа Батгичгийн Мандагийн Батгичгийн Батмандагийн одоо бор хээр мөр гараад ирсэн байна. За тавын мөрийг нэг нөмөргүй хөрөн мөр байна да. Дэлгэр номынгийн хөрөн мөрний 5 дээр одож байгаа юм байна. За энэ 6 дээр яваа хөрөн мөр 55 дугаартыг нүү 55 дугаартыг Увс аймгийн Наран булаг сумын Батбаатарын галуу тэр урдан хөрөн байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уул гаралтай 2019 баруун бүсийн урдан мөрөлдөд аман хүзэмжсэн хөрөн урдан хөрөн мөрөн байна. За энэ хамгийн наагуурын энэ тэг 45 дугаартай Тариалан сумын уу яаж Сусрын тэгч жаргалын урдан хөрөн мөр байна. За ногоон нурсун ногоон Баян аймгийн ногоон нурсун 70 жилийн одоо айргалж байсан ногоон хөрөн мөр байна. Түүний цагуур нь одоо Завхуун сумын аймгийн ялдарт байж Доржуурийн эрдэмтдийн хар мөр. За цаатал нь аймгийн ялдарт яаж Дөрдийн бачгийн хурдан шархал мөр. За ингээд өнгөний 10 12 мөр одоо явсан байна. За энэ 11 дугаартай Увс аймгийн Завхуун сумын уу яаж За энэ чинь нөмөр нэг харагдахгүй л байна да энэ. За энэ араас ороод иж байгаа халзан мөрийг нэг харуулаарай. Энэ Увс аймгийн Улаан гомсмын Довонгийн хурд галын тэргүүн аймгийн сумын алдарт үе Сэлэс үнгийн пүрэв учрын өнгөрсөн жилийн Увс аймгийн Баяр наадам соёо олон төрүүлсэн 66 настай мөр одоо 17 8-ын бүрэн дээр явж байгаа харагдаж байна. Энэ Увс аймгийн аймгийн алдарт Үлгэр сумын аймгийн алдарт байж Бааслын мархсуудын хээр мөр байна. За өнгөний мөрөн дээр очие доо. Энэ арын мөрөнд тоос нот нөмөр нь сайн харагдахгүй байгаа байна. За Увс аймгийн Үлгэр сумын аймгийн алдарт байж Бааслын мархсуудын хээр мөр Увс аймгийн Улаан гомс Довонгийн хурд галын тэргүүн нэгүр сарын пүрэв учрын хурдан хөрөв мөр байна. Цайлаа сүрэнгийн пүрэв учрын хурдан халзан мөр байна. За энэ 33 дугаартай энэ буурал мөр одоо манай зураглагчийн дөрөв сайн харуулаарай. 33 дугаартай буурал мөр бол энэ Увс аймгийн Өмнө сумын аймгийн алдарт байж Доржийн давааны хурдан буурал мөр байна. Улаанбаатар хот Бацсан хороо Доржийн даваа сарынгийн унган за сумынхаа наадам дайрагдсан хурдан буурал мөр хараад иж байгаа харагдаж байна. За энэ шаргал мөрийг нэг харуулаарай. Энэ шаргал мөрөн дээр нэг тогтоорой. За баруун Монголын одоо нэгэн цууд хурдан хөлөг энд гараад ирсэн байна. Увс аймгийн Нөлгийн сумын аймгийн алдарт бай Дөрүүдийн банчгийн хурдан шаргал мэддэг мөр одоо баруун Монголд алдарсан мөр 2019 онд шүтлэн өндөр хангас зохион байгуулсан Монгол улсын баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд одоо шүтлэн зургаалаад хязгаар нь Орхон аймгийн Баяр Орхон аймаг зохион байгуулагдсан улсын бүсийн уралдаанд одоо 11 турдалсан. За 2022 нь Хань жаргалын урд улсын бүсийн уралдаанд одоо айргийн 5 турдалсан. За Ховд аймгийн Уянч, Ховд аймгийн Мөст, Ховд аймгийн Эрдэнэбүрэн сумын тэгшүүд айраг түрүү манад турдлаа. За Төв аймгийн Борнуур сумын 80 жилийн үед аригч байсан одоо энэ цагийн одоо эдгэрхэн баруун Монголын хурдан хөлөг явж байгаа харагдаж байна. За энэ хар морь бол энэ техник дугаартай хар морь бол энэ Увс аймгийн Завхуу сумын харьяад аймгийн ялдарт байж Доржвэрийн Эрдэнэтийн хар морь байна. Орхон аймгийн Баян өндөр сумын харьяад Монгол улсын ялдарт байж Тишгсүрэнгийн баяр сайхны унаг нь 2023 онд одоо Орхон аймгийнхаа баяр наадамд айргийн 3 турдлаад Хинтээ аймгийн 100 жилийн Увсын мэсийн зүүн мэсийн хурдан морьдын урданд 21 турдалж байсан морь байна. Түүний ардтай Дэлгэр нэр Наран мөрөн Дэлгэр мөрөнгийн урд хүрэн мөрөн. За урагшлаараа урагшлаад өнгөний 5 морин дээр очие. За өнгөний 5 мөр арын мөрдөөс нэг сэрхэн салж байгаа харагдаж байна. Хамгийн наагурын яваад байгаа энэ 48 дугаартай энэ Увс аймгийн зүүн хангаас энэ их төрөө галын аймгийн алдарт байж за тогтоорой арын номер харагдахаар яваар энэ аймгийн алдарт Мөнхөчрийн Наранбаатарын хурдан бор уйж хурлуулж байгаа Батгичгийн Батбандагийн хурдан бор хээрмэр байна. Завхан аймгийн Төдөвтэй сумын Гизгээгэн Батбол гэж хүний унгаа дуу. За энэдрийн хурдан мордын уралдааныг хөдөлж байгаа хонгор мор бол энэ Увс аймгийн Тэсрэм харьяа Бэмжавын Болдогийн хурдан хонгор мор хөдөлж байгаа. За амаг үзэн дээр хонгор мор одоо энэ Завхан аймгийн Увс аймгийн Завхан сумын аймгийн ялдарт буй Цэвэний даваачийн хонгор мор байна. За түүний артал дээр мөн Бэмжавын Болдогийн одоо хүрэн морн. За Бэмжавын Болдоо гэдэг үе яч бол одоо сая шүтлээ харагдуулсан. Одоо энэ дээр хурдан ихнэсний мордын уралдааны хонгор морын хөтлөөд байгаа. За хүрэн морн айргийн гурав дээр гараад ирсэн. Амаг үзэн дээр нь Увс аймгийн Завхан сумын аймгийн ялдарт буй Цэвэний даваачийн хурдан хонгор мор гараад ирсэн байна. Энэ одоо хонгор мор бол нутаг унгаад ойр их унгаад. За Увсын бүсэд дааг 2017 онд 6 турлаа. Хязгаар нь Увсын бүсэд 10 турдалсан. За дааг Увс аймгийн баруун бүсийн хурдан мордын уралдаанд айргийн 5 турдалсан байна. За тэр жил дааг баруун бүсд уралддаг энэ Увс аймгийн Завхан сум зохион байгуулсан баруун бүсэд дааг айргийн 5 турдалж байсан. За өмнө дээр нь Цэвэний Батүгийн Бэмбэжийн Болдогийн хурдан хонгор морь хөдөлж байна. Бэмбэжийн Болдогийн хонгор морь бол энэ Дорнодын Морисбар дууштай холбооны тэргүүн Батмөх хүчийн унгаа дуу 2024 онд одоо аймгийнхаа наадамд өнгөрсөн жил аймгийн наадамд 3 турдалсан хонгор морь юм байна. За 3 дээр яваа хүрэн морь бол одоо мөн энэ Дорнодын Морисбар дууштай холбооны тэргүүн Батмөхийн унга нь бага наадамд одоо олон нарийг сөрөөсөн хонгор морь нь одоо гараа явуулсан. За манай зурагчин дуран хойс суугаад дараагийн мордын хариулыг завнган дээр нь одоо Бэмжавын Болдогийн 2 морь Завхан сумын аймгийн алдарт бай Цэвэний даваачийн хонгор морь одоо өнгөний гудмар сэрхэн гараа явуулчлаа. За энэ Увс аймгийн зүүн хангал сумын аймгийн алдарт яаж Мөнхөчрийн Наранбаатарын үеч хурлуулж байгаа Батгичгийн Мандагийн хурдан бор хэр мөр гараад ирсэн байна. За энэ аймгийн алдарт яаж Доржвэрийн Эрдэнэтийн хар морь одоо 5 дээр орж ирсэн. Түүний араас одоо Наран сумын Дэлгэр номынгийн хүрэн морь 7 дээр энэ Увс аймгийн Өмнөгөө сумын Доржийн даваа нэмийн энэ хурдан буурал морь байна. За 7 энэ хүрэн морийг нэг харуулаарай. За энэ хүрэн морины ард дээр яваа энэ бор мор бол одоо энэ Увс аймгийн Тэсрэм харьяад энэ Монгол улсын алдарт байж Өндрөнгийн нөхөс жаргалын унаг нь Увс аймгийн Өлгөс сумын аймгийн алдарт бай Замын дэндийг хүүд Эндвийн дансрын хурдан бор мор байна. За энэ наагур яваад байгаа энэ Увс аймгийн Тариалан сумын яаж Сосрын тэгш жаргалын хурдан хүрэн мор байна. Аюулгийн аймгийн Ногоон нур сумын 70 жилийн яваад айрагдж байсан хурдан хүрэн мор байна. За одоо өнгөний 3 6 10 11 мөр. За 12 дээр одоо Увс аймгийн Нэлгэн сумын аймгийн алдарт яаж дөрөвдийн банчгийн хурдан шаргал мөр байна. Улсын бүсийн довтой улсын бүсэд айрагдж байсан хурдан мөр байна. Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын алдарт яаж Баян Эрдэнэбатын Баян зүйлийн нунган одоо хурдан мөр шаргал мөр одоо 13 дөрвөн дээр барин дээр явж байгаа бол за тэр цаагаар одоо халдсан мөр бол одоо энэ Цээлээ сүрэнгийн пүрэв учрын хурдан халдсан мөр байна. Өнгөрсөн жил одоо Увс аймгийнхаа баяр наадамд соёолонд одоо төрүүлж байсан хүрэн мөр. За арын мөрөн дээр нэг суугаад нэг урагшлая да. Араас одоо энэ Увс аймгийн за энэ хүрэн хээр мөр хитэг Увс аймгийн Үлгэн сумын аймгийн алдарт яаж Баастын баргасдын хээр мөр байна. За тэр цаагаар одоо энэ Сэлэнгийн орхон тулсан морцсон хүрэн мөр байна. Сэлэнгийн орхон тулсан Мөхтрийн мэг мөрсмөнгийн хурдан буурлан мөр байна. Сүхбаатар аймгийн уул баярын гаралтай. За түүний наагаар орж байгаа энэ шарга мөр бол одоо энэ Увс аймгийн Үлгэн сумын энэ залуу яаж Нэмжавын санжгүс Нэмжавын сан Нэм Самжавын ордоо хурдан шарга мөр байна. За энэ гурван мөртөө зэрэгцээ явчих. За наагур яваа энэ бор мөр бол энэ Увс аймгийн Үлгэн сумын аймгийн алдарт байж Нуруугийн Мөхтрийн бор мөр байна. За энэ гурван мөрөн дээр нэг тогтоохоор за Сэлэнгийн одоо Сэлэнгийн аймгийн орхон тулсан энэ Жанчиг хүчнийг хүнээр дамжиж ирж байсан энэ бор мөр бол одоо өнгөрсөн жил аймгийнхаа баруун бүсэд айргийн тавдуурлаад Өмнөгөө сумын 100 жилийн үед харагдсан бор мөр байна. Увс аймгийн Үлгэн сумын энэ Нэмжавын ламжийн хурдан шарга мөр за шүтлэн одоо аймгийн хоёр бүс Хязгаарлан нь аймгийн хоёр бүсд харагдсан шүтлэнд ногоон нур сумын 70 жил түрүү магна турлаад Увс аймгийн Наран мул сумын 70 жилүүд айрагдж байсан хурдан ногоон мөр. За энэ хонгор мөр дээр нэг тогтоохоор хонгор мөр бол энэ Увс аймгийн өрнө хөлөг галын 8 залуу яаж Тогтшаарлын амар санааг уйж хурлуулж байгаа. Увс аймгийн Улаан сумын төрийн багны цагаас Баян сангийн бэмбэж жаргалын хурдан онгормоор байна. Ардын усны 100 101 жилийн Увс аймгийнхаа баяр наадамд аман үзэн дүрхтээс онгормоор байна. За Баастын бар хасаад хэр мөр за урагшлын одоо уртлын хэд морин дээр очие. За өнгөний хэд мөр одоо хол хол салж байгаа харагдаж байна. За Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын алдар туяа Эрдэнэбатын Баян зулын унган нь Улс аймгийн Нүлгэн сумын аймгийн алдар туяа дөрүүдийн бач үгийн урдан шахалмар байна. 2022 оны Хань жаргалан дээр урд Ховд аймгийн зохион байгуулсан Усын мэсийн уралдаан мөрдөн уралдаанд айргийн тавд урдалсан Усын мэсийн давтаа урдан хүлэг энэ төрлийн урдны их насны мөрдөн уралдааны за 11 2-ын багцаан дээр явж байгаа юм шүү. За урдтал дээр энэ Цайлаа сүрэнгийн пүрэн үчи өнгөрсөн жилийн Улс аймгийн баяр наадмын соёлон дөрүүлсэн 56 настай хэмээр байна. За энэ тэг 54 дугаарт байна уу? За хөрөн мөр өгчлээд байна. Энэ номерын сайн харагдах байна да. За энэ сосрын тэгш жаргалын хурдан хөрөн мөр байна. Улс аймгийн Тариалан сумын сосрын тэгш жаргалын хөрөн мөрөнд Ногоон нуур сумын 70 жилийн явдалд яригдаж байсан сосрын тэгш жаргалын хөрөн мөр байна. За энэ тэгтэгч өнгөн нуруулаад байсан Улс аймгийн зүүн онгон сумын аймгийн алдар туяач Мөнхөчрийн наран матрын үйлчилж байгаа Батмандан бат гिचгэн бор хэр мэж жаахан хоош сууж байгаа харагдаж байна. За үүний дөрвөн мөр 8 дээр энэ Улс аймгийн Гөлгийн сумын аймгийн алдар туяа замын нэндэг хүүд энэ насрын бор бор мөр одоо 8 дээр яваад байгаа Монгол улсын алдар туяач өнөргийн төгс жаргалын өнгөн бор мөр. За энэ хүүхдэн номер яваад байгаа хөрөн мөр бол энэ Улс аймгийн энэ наран мөр гэсэн энэ Дэлгэр далайгийн одоо хөрөн мөр байна. Дэлгэр далайгийн хөрөн мөр. За 8 дээр яваад байгаа. Энэ Увс аймгийн Өмнө сумын Доржийн давааны минь хурдан буурлмөр байна. Доржийн давааны буурлмөр энэ Улаанбаатар хот барьцсан ороо Доржийн даваа сүрэнгийн унгаа дүү за сумынхаа нааданд дайрж байсан буурлмөр одоо явж байгаа харагдаж байна. За энэ 44 дугаартай хөрөн мөрөг энэ Увс аймгийн Тэсүмийн харьяа Чимэд учрын гамбалдын хурдан хөрөн мөр байна. Өнгөрсөн жил одоо аймгийнхаа нааданд аман хөлөөд соёол одоо өнгөрсөн жил төвийн мөстөөс мөн аман хөлөж байсан хурдан хөрөн мөр байна. За өмнөний дөрвөн мөрөндөө одоо ардны явааны хар мөрөлдөн Орхон аймгийн Баян өндөр сумын харьяад Монгол улсын алдар туяа Хишсүрэнгийн баяр сайхны унган Увс аймгийн Завхан сумын харьяад аймгийн алдар туяач Доржоёрын Эрдэнэбатын хар мөрөд айргийн дөрөв дээр явж байгаа харагдаж байна. Орхон аймгийн баяр наадамд 2023 онд айргийн дөрөв дурлаад ард Хинтийн аймгийн 100 жилийн одоо 21 дурлаж байсан хурдан хар мөр айргийн дөрөв дээр за 3 дээр нь одоо Бимжавын болдогийн одоо зээр талзан мөрн хөрөн мөрөн гадарсан юм шүү. Бимжавын болдогийн одоо хөрөн мөрн за Дурмдын аймгийн Морин спорт уялдаа холбооны тэргүүн Батмөнхийн унган за сум орнотын шанартай олон ярьж шүрсэн мөрөд цаагуур хошоолглоо. За хамгийн наагуур нь одоо энэ Бимжавын болдогийн хурдан хонгор мөрөн гадарсан байна. Өнгөрсөн жил аймгийнхаа наадамд айргийн 3 дурлалсан хурдан хонгор мөр байна. Хонгор мөр Дурмдын аймгийн Морин спорт уялдаа холбооны тэргүүн Батмөнхийн унган за энэ холоор нь одоо хошоолгоо гараад ирж байгаа хонгор мөр одоо энэ Увс аймгийн энэ Завхуусмын аймгийн алдар туяач Цэвэний давааж хонгор мөр байна. Улсын мэсэд 2017 онд дааг 6 турлаад хязгаар нь 2019 онд Баян үлгийн дан шигт 10 турлаж байсан. За дааг одоо Увс аймгийн Завхуусм зохион байгуулагдсан баруун бүсийн хурдан мөрдөөл нь айргийн 5 турлаж хурдж байсан баг шүү. За энэ өдрийн хурдны их насны мөрдөн уралдааныг Увс аймгийн Тэсэм яриад аймгийн алдар туяач Цэвэ ардны баяр сайхны үеж хурдуулж байгаа. Бэмбжийн болдогийн хурдан хөрөн өгөөж байна. Намаг үзэн дээр нь цэвэний даваач хонгор мөр. За түүний цаагуур нь хошоолгод байгаа тэр хар мөрөд энэ Увс аймгийн Завхуусмын аймгийн алдар туяа Эрдэнэ Доржоёрын Эрдэнэбатын хар мөр байна. За наадталт нь одоо цэвэн Бэмбжийн болдогийн одоо хонгор мөрн за барай ороход одоо нэг 4 км хэрэг нөлцсөн байна да. За дахиад хойш суугаад өнгөний дөрвөн мөрийг явуулчих. 5 дараа яваад хөрөн мөрөө одож байгаа шүү харуулъя. За энэ одоо 44 дугаартай Увс аймгийн Тэсүмийн харьяад өнгөрсөн жил одоо төвийн бүсэд соёл нь харагдсан Чимэд учрын гамбалдын хурдан хөрөн мөр байна. Хязгаар нь аймгийнхаа аймагтаа зургаалаад хязгаар нь мөн соёл нь өнгөрсөн жил аймгийнхаа наадамд аман үзэн дурлсан төвийн бүсэд аман үзэн дурлаад за зүүн бүсэд очиж 6 дурлсан байна. За Төв аймгийн угтаал гартай угтаал харалтай энэ хөрөн мөр. За араас энэ Дэлгэр номын хөрөн мөр өгшөө явуулсан. Увс аймгийн Өмнө сумын Доржийн даваа нэмийн буурлмөр, Увс аймгийн Үлгэр сумын Энд дэвийн насан буурлмөр. За арын мөрөн дээр нэг суух нь. За араас энэ ширүүхэн гөлтөө ороод иж байгаа юм сартаа өнгөр мөрийг харуулаарай. 2023 нардын өслийн 101 жилийн нөө аймгийнхаа баяр наадамд амган үзүүлсэн. Увс аймгийн Улаан говьсмын төрийн багны захирал одоо Баян сангийн бэмжээлийн хонгор мөр маань энэ сосрын тэгш жаргал Увс аймгийн Тариалан сумын сосрын тэгш жаргалын хөрөн мөр байна. Энэ Ногоон нуур сумын 70 жилийн үед харагдаад аймгийнхаа баруун бүсдээс айрагч байсан баг шүү энэ сосрын тэгш жаргалын хөрөн мөр. За дахиад араас аршаа нэг суугаараа энэ хөрөн мөр. За энэ хөрөн мөр. Харагдахгүй байна да. За энэ араас ширүүхэн хөт ороод ирж байгаа энэ Увс аймгийн Өлгөн сумын аймгийн алдар туяас нурын мөхтрийн баяр маягийн одоо буурлмор байна. Бормор байна. За пүр мөх Цэдэ сүмгийн пүр учрын халзан мөр. За 10 11-ийн бөөрөн дээр гэж байгаа харагдаж байна. За үргэлжлээ одоо. За энэ Увс аймгийн Улаан гомсон Давангийн урдаалын тэргүүн Цэдэ сүмгийн пүр учрын халзан мөр Увс аймгийн Өлгөн сумын Мөхтрийн баяр маягийн мурдан мөр өнгөрсөн жилийн одоо Унгой сумын 100 жилийн үед түрүү магнат хурдуулсан. За тэр хөрөн мөрний номерыг харагдахгүй байгаа даа. Тэг хэд дугаартай юм бэ? За энэ сосрын тэгч чаглалын хөрөн мөр байна. Увс аймгийн Тариалан сумын харьяа. За Увс аймгийн Улаан гомсон сумын энэ төрийн банкны секретар Бэмбэж Баян сангийн мөрөн жаргалын хурдан хонгор сартай хонгор мөр явж байна. За өмнөний дөрвөн мөр хоцоос нь ард дээр нь одоо гурван мөр яваад байгаа. За өмнөний дөрвөн мөр одоо хараа бараанда. За 5 дээр 5 6 7 8 дээр энэ Увс аймгийн өмнө сумын Доржийн даваа нэмийн хурдан буурл мөр байна. Тэг 33 дугаартай энэ Увс аймгийн Улаанбаатар хот барьцсан хороо Доржийн даваа сэрэнгийн унгаа одоо онгоцон сумынх нь нааданд харагдсан хурдан бор мөр байна. За энэ мөн Увс аймгийн за бор мөрөнд тогтохоор энэ Увс аймгийн Тэссэн Монгол улсын алдар туяа Жинэргийн төгсчүүд жаргалын унган Увс аймгийн өдрөөс сумын Бэндийн насрынгийн хурдан мөр байна. Сумынх нь нааданд 2 жил харигч 2 жил дараа нь харагдсан хурдан бор мөр. За энэ Увс аймгийн Наранбулаг сумын сайн жаргалын дэлгэр нөмөнгийн хурдан хөрөн мөр гараад ирсэн байна. За энэ хөрөн мөрөн дээр нэг тогтохоор өмнөний 5 мөр одоо 6 дээр явж байгаа маань 6 дээр одоо энэ Увс аймгийн Наранбулаг сумын сайн жаргалын дэлгэр нөмөнгийн хөрөн мөр. За Сүхбаатар аймгийн Насад сумын Мэрэл цай компани захирал одоо гам болдын унгаа одоо 2023 онд аймагт одоо хязгаарлан айргийн 5 дурлаа. Төвийн бүсэд айрын 3 дурсан. Цагаан айрхан сумын 100 жилийн одоо айргийн 4 дурлаа. Шүтлэн Наранбулаг сумын 70 жилийн одоо аман үзэн дурлсан. Нийтдээ одоо энэ хөрөн мөр одоо сумаар өнгөчин чанартай одоо 20 фар одоо айрын сүрүүлсэн байх шүү. За ана зурглаачин дөрөв мөрөглөөрэй өмнөний 5 мөрөн дээр очие. За 5 дээр яваа хөрөн мөр чинь одоо тэг 44 дугаартай энэ Увс аймгийн Тэсмийн харьяа Чимэцэрнгийн гамбалдын өнгөрсөн жилийн аймгийн нааданд аман үзэд төвийн мэстэд аман үзэн дурлсан хөрөн мөр байна. За хязгаарлалтаа аймгийн нааданд зургаалсан. За олон ч одоо өнгөрсөн 2 жил өнгөрсөн жил одоо олон жас одоо зургаалж байсан хөрөн мөр. За өмнөний дөрвөн мөр одоо ширүүхэн хөлтэй байгаа маань да олбож яваад одоо барай гарахад 2 3 км завилсан. За хамгийн цаагуур нь одоо Увс аймгийн Завхуу сумын харьяа аймгийн ялдар туяаж Цэвэний даваажийн хурдан хонгор мөрөн цаагуур хошоо хөлгөөд байна. За цаагуур түүний цаагуур одоо хар мөрөд хошоо хөлгөө ороод иж байгаа. Энэ Увс аймгийн Завхуу сумын аймгийн ялдар туяаж Доржвэрийн Эрдэнэбаатар хар мөрөд энэ өдрийн хурдан их насны мөр дээр одоо нэг хошоо хөлгөөд одоо хөдөлж эхэллээ. За хамгийн цаагуур нь хонгор мөрөн одоо Увс аймгийн Тэсмийн харьяад аймгийн ялдар туяа Цэвэ ардын баяр цахны үе чурдуулж байгаа. Бэмжээгийн болдогийн хонгор мөрөн айргийн дөрөв дээр өнгөрсөн жил аймгийнхын нааданд айргийн 3 дурлсан. За 3 дээр хөрөн мөр бол мөн Бэмжээгийн болдогийн хөрөн мөр. За энэ хоёр хонгор мөр бол хонгор хөрөн мөр бол одоо Дорнод аймгийн морин спорт уяжтай холбооны тэргүүн Батмөнх гэж одоо хүний унгаа адуу. За нэг айлын унгаа адуу. Энэ өдрийн хурдны хөлгөө урд 2025 уралдаа нэг айрын 3 дөрөв дээр одоо наагур хөтөлж байгаа харагдаж байна. За цаагуур нь одоо энэ Увс аймгийн Өлгөн сумын Завхуу сумын аймгийн ялдар туяа Доржвэрийн Эрдэнэбаатын хар мөр цаагуур нь за Овхон аймгийн баяр нааданд 2023 онд айргийн 3 дурлсан. За барай ороход 1.5 1 км өнгөрөөл болсон байна. За үзүүрийн мөрд одоо нэг 45 таа яваад байгаа харагдаж байна. Наагур нь одоо энэ Доржийн аймгийн ялдар туяа Доржийн даваа нэмийн хонгор мөр улсын мэсийн уралдаанд одоо өндөр хангасан зохион байгуулсан улсын мэсийн уралдаанд одоо 6 турдалж байсан. За дөрвийн мөрөн дээр за одоо өмнөний мөрдөн дагаад барай ороход одоо 1 км шахуу эхэлсэн байна. За Увс аймгийн Завхуу сумын одоо хоёр мөр одоо холбож аваад одоо хөдлөлөө. За цаагуур нь одоо Увс аймгийн Завхуу сумын аймгийн ялдар туяаж Доржвэрийн Эрдэнэбатын хар мөр. За Урхан аймгийн Баян өндөр сумын Монгол улсын ялдар туяаж Хисрэнгийн баяр сайхны унган хар мөр цаагаараа хошин өлгөөд байна. Наагуураа нь Увс аймгийн энэ Завхуу сумын аймгийн ялдар туяаж Цэвэний давааж энэ одоо ойрхон унган намгатай ойрхон унган одоо хонгор мөр. За араас одоо хөрөн мөрийг дайрууллаа. Бэмжээгийн болдогийн хөрөн мөрийг араас дайрууллаа. Хонгор мөрний наагуураа одоо хошин өлгөө ороо бүтэмээрээ гараад ирсэн. Өнгөн дээр нь өвдө оймор заатай хөдлөөд байгаа хар мөр бол одоо 2 чиг атахад холыг хараа хөдлөөд байгаа бол хар мөр бол энэ Увс аймгийн Завхуу сумын аймгийн ялдар туяаж Доржвэрийн Эрдэнэбатын хар мөр одоо хошин өлгсөөр одоо төрүүлж байгаа юм шиг байна. За аман үзэн дээр нь тэсийн Бэмжээгийн болдогийн хөрөн мөр. За Бэмжээгийн болдогийн хөрөн мөрийг араас шахлаа. Хөрөн хар мөрөнд нэг аваач гэнэ. За барай ороход одоо тунчиг орох маань да. За цаагур нь дайрууллаа. За хар мөрний цаагуур дайруулж байна. За барай ороход одоо 100 м хэрэг нөлцсөн. За Увс аймгийн Өлгөн сумын аймгийн ялдар Увс аймгийн Завхан сумын аймгийн алдар туяа Доржоорын Эрдэнэбатын хар мөр одоо бүтэн биеэрээ илүү ороод иж байгаа харагдаж байна. За энэ хүү хөлгийн урд 2025 уралдааныг Увс аймгийн Завхан сумын аймгийн алдар туяа Доржоорын Эрдэнэбатын хар мөр төрөөсөн бол Бэмжавын болдоогийн одоо хүрэн мөрөн одоо амаг хүзүү Увс аймгийн Завхан сумын аймгийн алдар туяа Цэвэний даваажийн хонгор мөрөн айргийн дөрүүд Увс аймгийн Тэсмийн Бэмжавын болдоогийн хонгор мөрөн айргийн дөрүүд хурдлаа. За айргийн тавд одоо өнгөрсөн жил аймгийнхаа байр нааданд дайрагдсан амаг үзэн турдлсан Чимэд цэргийн гамбалдын гамбалдын хурдан хөрмөр айргийн тавд хурдалж байгаа харагдаж байна. За өнгөний тав мөр одоо арын мөрдөөс нэлээд хол орж байгаа харагдаж байна. За 6 дээр одоо энэ Увс аймгийн Наран бүлэгсэн үе яаж Дэлгэр нөмөнгийн хурдан хөрмөр одоо 6 турдлаа. Хязгаарлан аймгийн нааданд дайрагдаж байсан Дэлгэр нөмөнгийн хөрмөр 6 турдалж байна. За 7-д одоо Увс аймгийн Тэсэн яриад Монгол улсын алдар Баярлалаа. За энэ өдрийн урд уралдаанд одоо их насны мөрд уралдаанд их мөр төрүүллээ шүү дээ тийм ээ. За өнөөдөр хар мөр маань сайхан төрүүллээ. Одоо энэ уралдааны зохион байгуулж байгаа Чинбат болон Шагдарж авах нартаа баярлалаа. Наадам их сайхан болж байна. Хар мөр урд нь яаж уралж байсан нэрээ? Хар мөр энэ өнгөрсөн намар Орхон аймгийн Баян өндрийн ээлт галын тэргүүн аймгийн алдарт байж лавийн давааны махаар дамжуулж авсан мөр байгаамаа. Энэ жилийн анхны уралдаанаа миний. Хинүү нугаад үлээ? Энэ одоо Булган аймгийн Хишгэрчгийн баяр сайхны усын алдарт байж Хишгэрчгийн баяр сайхны Хишгсүрнгийн баяр сайхан. Хишгсүрнгийн баяр сайхны унган мөрөл гэж ярьдیں۔ За тэгээд өнөөдрийн хурдны хөлгийн урд 2025 уралдаанд Увс аймгийн анх удаа зохион байгуулж хөлгийн урд 2025 уралдаанд их насны мөр төрүүллээ. За танд амжилт хүсье. Олон сайхан наадмаас айраг төрөх болтугай. За баярлалаа тэр ерөөл Батар шгэ одоо ингээд туслах уяач тэгээд унаач дүүнертэй одоо бүгдэнд нь л баярлалаа. Өнөөдөр хар мөр сайхан төрүүллээ. Сунгаанаач ч сайхан хурдан байсан шүү дээ тийм ээ. Сунгаанууд дээр хурдан байсан. Ер нь энэ жил сайн байсан. За танд баяр хүргэе. Амжилт хүсье танд. За амаг үзэн мөр байна уу? За Увс аймгийн Тэссүмийн аймгийн алдар туяа Цэвэн ордын баяр цагаан одоо өнөөдрийн уралдаанд 2 чихмэр орууллаа да. За баярлалаа. Баяртай байна. За энэ Дэмжээгийн болдоогийн хөрөн мөр. Тий. Манайх Дэмжээгийн болдоох аймгийн ирэх мөр. Хонгор мөрөн дөрөв орсон тий. Дөрөөр хоёроор дөрөв орчлаа. Өнөөдрийн уралдаанд ч нас насны мөр харагдуулж байна тийм ээ. Энэ хонгор мөр хөрөн мөр одоо нэг айлын унгаад байх тийм ээ. Тий. Дорнод аймгийн Уяачтай холбооны тэргүүн Батбөх гэж ах юмгаад байгаа. Хонгор мөр одоо урд өмнөөс яаж уралдаж вэ? Урд өмнө өнгөрсөн жил аймгийнхаа наадамд аргийн 3-аар давхсан. Тэгээ жижиг наадамд олон төрөлж харигцаа. Энэ жилээ сунгаагаа одоо бас урд тааруулсан байх. Мөр таны мөрд одоо хэр уралдав? А энэ жил наадам энд орсонгүй. Яа тэндээ сайхан сунгаа хийж аваад энэ яг тулгаж ирээл болтлаа. За танд баяр хүргэе. Өнөөдөр сайхан олон сайхан хариг төрүүллээ. Дараа дараагийнхаа уралдаанд амжилт хүсье. Баярлалаа. За Увс аймгийн Завхус аймгийн ялгатай цэвэний давж байгаа. Өнөөдөр хонгор мөрөө харагдууллаа. За баярлалаа. За хонгор мөрөө удам өгчлөө доо. Миний өөр унган мөр байгаа мах та. Урд өмнө одоо ямар амжилт гаргаж ив? Аа энэ сумуудын наадмаар нэлээд олон айраг төрүүлсэн. Дааганд маруу мөсийн дашигт 6-алсан. Шүтлүүрээ маншт очдог. Хязгаар өрөө баян үлгэл 11 төржсэн. Одоо 10 настай мөр яваа. Усын мэс тийм ээ. Тэг усын мэст 2 10 төрсэн. 10 та мөр нутаг унган мөр өнөөдрийн хөлбөр урд 2025 уралдаанд харагдлаа шүү дээ. Амаг одоо айрын 3 хурдлаа шүү дээ тийм ээ. Тэгээд нутаг усныхантаа наадч болондоос баярын мэнд хүргэе. За баярлалаа баярлалаа. Нутаг усныхантаа баярын мэнд хүргэе да. Сайхан баярлалаа. Цаашдын уралдаанд амжилт хүсье. За баярлалаа. За сан манай үзэгч болондоо өөрсдөө танилцуулахгүй. За би Увс аймгийн Тэс сумын 11 дугаар ангийн Баатар гэдэг хүн байна. Увс аймгийн Тэс сумын Гамболд гэдэг Дэмэн Гамболд гэдэг залуугийн хөрмөр. Чимэд сэрэнгийн гам бол. Чимэд сэрэнгийн Гамболд гэдэг хүн юм байна. Өнгөрсөн жилд аймаг даман үзсэн хөрмөр юм уу? Чин төвийн бүс даман үзсэн мөрөө. Ах нь уяатай гэдэг нэг юм айрыг багтаал арай гэж. За уг нь уяач одоо энэ 2025 оны одоо анхны хөлгийн урд одоо 2025 их насны мөрд уралдаанд их мөрөө харагдлаа шүү дээ тийм ээ. За залуу яач нар танаас бас үлгэр жишээ авах байх. Нөгөө Аа баярлалаа. буурал уяачаа ингээд айргийн хашаанд Ярилцлага зогсож байгаадаа маш их баяртай байна. За, одоо та нарт бас баяр хүргье. Энэ залуу яачтууд мордоо сайн уяад энэ жил олон сүмийн 100 жилтэй, аймгийн 100 жилтэй энэндээ бүгд сайхан оролцоод сайхан оролдохыг хүсэж байна. Тэгээд одоо өгсөөх нь нэг юм багтаалаа арай гэж. Тэгээ зочноо билээ шүү дээ, тийм ээ. Дараа дараагийнхаа уралдаанд нь танд амжилт хүсье. Олон сайхан хайрыг төрөх хүртэл болтугай. За, баярлалаа.